Аллергийн мэд эмнэлгийг сонгон үйлчлүүлж байгаа та бүхэнд баярлалаа. Үйлчлүүлэгч та дараах зөвлөмжийн дагуу шинжилгээнд бэлтгэн ирээрэй. Ходоодны дурангийн шинжилгээ нь ходоодыг уян дуран ашиглан дотор талаас нь шууд харах шинжилгээний арга юм. За, ходоодоор дурандуулахаар хэрэгтэй урд өдрийн 17 цагаас хойш хоол идэхгүй, хоолоо сойсон байх хэрэгтэй. Ходоодны дурангийн шинжилгээ нь тийм ч хэцүү шинжилгээ биш. Та өөрөө тайван байж эм цэвэрлэгчдийн зааврыг даган биелүүлэх юм бол зөөвөр багатай ходоодоо дурандуулж болох нь. За, сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь бичлэг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Намайг Баясгалан гэдэг, аллергийн мэд эмнэлгийн дүрс оношилгооны эмч. Та бүхэн хэвлийг эхо тааруулахдаа өглөө өлөн ус чуулгүй ирвэл сайн. Мөн түүнээс гадна давсгандаа шээстэй байвал доторх эрхтнүүд илүү сайн тод харагддаг шүү. За, үүнээс гадна бамбай болон хөхний эхоны тухайд бол ямар нэгэн бэлтгэл шаардлагагүйгээр хэзээ ч харуулж болно. За, цээжний рентгений тухайд гэх юм бол жирэмсэн тохиолдолд өөр ямар нэгэн хориглох заалтгүйгээр орно. Ямар ч тохиолдолд хэрвээ таны өмнө хянуулдаг янз бүрийн зүйл байдаг бол өмнөх шинжилгээтэйгээ хамт ирвэл их сайн байдгийг шүү. За, баярлалаа.